Чамаар дутдаг болчихсон хорвоо штэ, ахын дүү. Зам харахдаа хүртэл болгоомжтой байж штэ. Чи үхвэл ээж чинь амьдаараа үхнэ штэ. Чи үхвэл аав чинь амьдаараа булшинд орно штэ. Тэр хүмүүсийн зорилго биелэхээ болиод талаар өгнө штэ. Амьд явсных нь хэрэг бүтэхгүй штэ. Чи ээж аавыгаа битгий зовоон гэж хэлэх гээд байгаа. Чамайг үхчих юм бол аав чинь ээж чинь хэн рүү уцтаж уйлах бол? Яаж сэтгэлийг там дунч хэдэн шинэ нойргүй уйлах бол? Чи ээж аавынхаа хувьд маш чухал хүн гэдгээ ойлгох хэрэгтэй. Чи өөрийгөө маш чухал хүн гэдгийг битгий март. Хэн хэдэн төгрөг цуглуулж өгөөд, ангийн нь хэдэн төгрөг цуглуулж өгөөд, найз чинь яаж чамгүй уйлаад, гундаад, гутраад хэддэхээ өглөө хэдэн машин аваарын гэрлээ асаагаад оршихуйн цуваад явах бол чамайг оршуулах нүхний хажууд зогсчоод, хэдэн машин зогсчоод авсны чинь тарийг нэгэд эцсийн замд чинь үдэхдээ хөхөрсөн царайг чинь хэн тэвэрч үнсээд хэн уйлах бол? Гэртээ буцаж ирээд будаалга хийгээд олон хүн идэж уугаад харихад хэдэн хэртэй аяга тавагтайгаа хүүхдийнхээ өмнө зул асаачихсан, нэг тийм зургийн өмнө зул асаачихсан хэдэн хүн шаналж шөнө нойр нь хүрэхгүй сэтгэл нь өмөрч хэвтэх бол оо. Чи харьцаараа биш. Чи ганцаараа биш. Чамайг үхчих юм бол 49 хоног нь яаж өнгөрөх вэ? Чамгүй 3 жил дотор болох бүх баярууд яаж өнгөрөх вэ? Охин байхгүй, хүү байхгүй баяр яаж хэрэгтэй байд юм бэ?